5 жилд Монгол улсад сургууль цэцэрлэгийн 1750 байр шаардлагатай болох нь. Харин эдгээр объектыг барих төсөв мөнгөний боломж байхгүй гэдгийг бодлого боловсруулагчид хүлээн зөвшөөрч байгаа юм. За энэ чуднаас хүүхэд харах үйлчилгээний эрх зүйн зохицуулалтыг яаралтай батлах хэрэгтэй болсон байна. 2013 оны байдлаар 2-5 насны 247104 хүүхэд байгаагаас 61500 хүүхэд буюу 4 хүүхэд тутмын нэгэн сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байгаамаа. За харгалзах хөнгүүгээр гэртээ цоошлуулаад төлөгдсөн, тагтан дээрээс унсан, автомашин дайруулсан харамсмаар хэрэгүүд шил дараалан гарч байгаа нь хүүхэд харах үйлчилгээний эрх зүйн зохицуулалтыг биднээс тахиж байгаа юм. Нөгөөтөөгөр Монгол улсад 2020 он гэхэд 1750 сургууль цэцэрлэг объект хэрэгтэй олно гэсэн судалгаа гарчээ. Энэ хугацаанд бид ийм хэмжээний барилга орч чадахгүй гэдэг дээр ч асуулт гарч байна. Өдөгийн байгаа нөхцөл өөрөө маш аюултай байгаа. Өнөөдөр одоо бүр ямар ч хүн харгалцахгүй байгаа учраас хүүхдүүд гараа зам тээврийн ослолт орж гээ. Гэртэн цоожсноос болоод одоо төмөрт өртөж гээ, тийм ээ. Аюул ослолт одоо их өртөж гээ, түлэгдэж гээ. Тийм учраас өнөөдрийн энэ нөхцөл байдлаа бид нар хамаагүй сайн дэвшлүүлнэ. Энэ хууль бол одоо хүүхдийг заавал одоо яг цэцэрлэг шиг юм бүр сургах та гол нь ш, хамгийн гол нь аюулгүй байдлыг нь л хангах ийм асуудал. Цаг хугацааны хувьд ч энэ төрлийн үйлчлэгний эрх зүйн зохицуулалт зайлшгүй шаардлагатай болжээ. Харин хариуцлага стандарт болон хүүхдийн эрүүл мэндийг хэн хариуцах вэ гэдэгт нухацтай хандах хэрэгтэй болсныг хэлж байна. Хэрвээ хүүхэд харах үйлчлэгний тухай хууль батлагдах юм бол 330 гаруй мянган иргэн ажлын байртай болж 60 мянган иргэнд ажил эрхлэх боломж нээгдэх юм аа. Ямар нэгэн байдлаар наадмаас өмнө яагаад батлуулах нь чухал вэ гэд үзэж байгаа байх хэлээр 9 сард цэцэрлэг сургууль эхэлнэ. Тэрнээс өмнө ядаж тодорхой бүгдийг хамруулж амжихгүй мэхэд ядаж эхлүүлээд туршилтын журмаар энэ хүүхд харах үйлчлэгээ зарим газруудад зарим дүүргүүдэд эхлээсэй л гэж бодож байгаа юм л даа. Эцэг эхчүүд ажилдаа явж эмээ өвөөнөр үнэгүй асрагч хийж байгаа нь үнэ. Ойрын жилүүдэд Монгол улсын эдийн засаг сэргэх ямар нэгэн төсөөлөл харагдахгүй байгаа юм. Цэцэрлэг тамрагдаж байгаа нь зардал авдаг, харин чадаагүй нь гэртээ үлддэг тэгш бус зарчмыг халах хэрэгтэй гэдэг дээрч засгийн газар санал нэгтэй байгаагаа хэлсэн юм. Орлого байхгүй болохоор орлогогүй улс барилга барьж чадахгүй. Барилга барьж чадахгүй болохоор цэцэрлэг барьж чадахгүй. Тэр мөнгө нь байхгүй. Цэцэрлэг барьж чадахгүй болохоор цэцэрлэгийн гадаа хүүхдүүд үлдчихэж байгаа. Энэ бодтоо. А энэ хүүхд гэртээ үлдчихэж байгаа хүүхдүүдэд ямар нэгэн хэлбрээр сургалт болоод бусад үйлчлэгийг зохион байгуулах шаардлага байна. Ер нь бол улс мөнгөтэй боллоо гэд цэцэрлэгийн асуудлаа бүрэн шийдэж чадаагүй олон жишээ бий. Их Британи улсад л гэхэд хүүхд харах үйлчлэгийг 80%, Канад улсад 40%, харин Америк нэгдсэн улсад 40%-тай нэвтэржээ. Энэ үйлчлэгийг нэвтрүүлэхэд 60.4 тэрбум төгрөний төсөв шаардлагатай гэж үзэж байгаа ч ийм хэмжээний мөнгийг төсөв цуулах боломжгүй гэж сангийн сайд мэддэд байгаа юм. Гэхдээ хуулийн цэцлийг боловсруулсан ажлын хэсгийн эхний ээлжинд 5 тэрбум төгрөг л хэрэгтэй гэж үзэж байна.